Та юу цэцэг байна. Юу цэцэг өнөөдрийн бичлэгээр цүнхээ танилцуулах болно. За, энэ байна. За, эхний нэгт гэвэл иймэрхүү юу байна. Наалт, нүдний наалт. Хэрэглэсээр байгаад ийм бага болсон, аймар бага болсон. Одоо энэ 748 ширхэгтэй аймар хямдхан 748 ширхэгтэй мөртлөө 1400 гэж бодлоо. За, ийм байна. Тэгээ уруул өнгөлөгч байна. Уруул өнгөлөгчийг би зөндөө хэрэглэж байсан, нэг жил болж байна. Нэг жил болоо 2024 онд манай эгч бэлэглээд би 2024 онд боддог болсон. Уруул өнгөлөгчөө. За. Ийм скотч байна. Скотч манай гээд аймар хэрэгтэй болдог. Энэ скотчийг ер нь өдөр болгон авч явдаг юм аа. Дүрслэг урлаг дээр бол хэрэглэдэг. За, ийм нэг уруулын будаг байна. Ийм жижиг авсаархан. Тэгээ би нэг дүнсээ будаад гээд будаад энэ дээгүүр нь будаад уруул өнгөлөгчөө. Тэгээд гоё болсон. Тэгээд хоёр уруулын будаг уруул өнгөлөгч уруулын будаг. Энэ вазелин байна. Вазелин бол хэрэгтэй, маш хэрэгтэй. Миний ягаан өнгийн вазелин та нар харж байгаа биз? Ай энэ гуай. Тэгээд энэ хэрэгтэй болдог манайд. Тэгээ би ингээд миний ингээд өвдсөн ингээд уруул дээрээ түрхэдэг. Миний уруул ингээд хатчаад байдаг. Тэгээд би заримдаа хатаад байдгийн. Тэгээд болохгүй. Тэгээд би буцчихдаг. За, ийм тос байна. Болохгүй байна. Уучлаарай манайхаа. Манай вазелин байна. Вазелин гэнэ тос хэрэгтэй болдог. Маш аймар хэрэгтэй болдог. Байн хурдан хурдан хэлсээр байгаад Нэг тос хийсэн штэ. Хурдан хурдан хэлсээр байгаад ингээд бага бичлэг болчлоо. Уг нь би ингээд аймар олон бичлэг хийх ёстой. Тэгээд одоо би юу хийх мэдэхгүй байна. За, одоо юмнууд эхлээд хийгээд миний тос ингээд хийсэн байгаа. А тэгээд дахиад нэг юм харуулах хэрэгтэй. Тэр хүүхдийг нэг хүн харуулах хэрэгтэй. За, ийм юу вэ? Ингээд хоёр кармантай гэх юм уу даа. За, одоо хэдүүлээ нэг хүүхэд харъя. За, хэдүүлээ нэг жоохон хүүхэд. За, бид хоёр адилхан байна уу? Манай хүүхэд, миний хүүхэд. Манай дүү би ингээд доор хоёр дүүтэй, нэг нь энэр, нэг нь мөн ингээд хөөрхөн байгаа. За, миний бичлэг үзсэн та бүхэндээ баярлалаа. Баяртай.